Мэт хана батрын. За, дайлан нэвтрүүлэг маань энэ удаагийнхаа дугаараар Бацхан бүрдэр ирсэн байгаа. За, өнөөдөр ягаад Бацхан бүрдэр ирсэн байгаа вэ гэхээр энэ удаагийнхаа дугаараар би хоёр найз дээр хүлцэн ирсэн. Өнөөдрийн дайлах хоёр зочин маань сайн байцхан уу? Сайн байна уу? Та манай Белла байна. Сайн уу? Сайн байна. За, та бүхэндээ. Манай Белла маань өрөөгөө хэлсэн. Сайн байцхан уу? Белла байна. Мейкап артист энэ чиглэлээр ажиллаад 15 жил болж байгаа. Я хосоотойгоо хамтдах гоё бүтээлч ажил хийж байгаа. Манай хосоо өөрийгөө хэлсэн. За сайн байцгаана уу? Хамаа хосоор гэдэг мастер салоны захирал аа. Тэгээд аалын шилдэг үсчин. За манай хоёр бол угаасаа өөр ингээд байлаатай хамтраад бүтээлч ажиллаа хийгээ явж байна. За одоо тэгээд Монголд та хоёрыг мэдхгүй хүмүүс алга болж байна тий. За манай хосоо бол угаасаа оддын үсчингээр алдартай. За манай Бела бол одоо угаасаа Дубай одоо олон улсад бас Монголын нэрэг таш хэрэгтэй мундаг хатаа. Өнөөдөр би танайгаа дайлах гээд ирсэн. Тэгээд хоёрт нь за өнөөдөр яагаад би бас энд байж байгаа вэ гэхээр хамгийн анхны мэдээлэл чинь загвар өмсөх штеп. Тийм учраас та бүхэнтэйгээ үргэлж холбоотой байдаг. Тэгээд энэ удаагийн дугаараа бас үзэгчдтэй зориуллаад та хоёроо дайлье. Тэгээд ингэ бас сонирхолтой яриа өрнүүлээ гээд. За өнөөдрийн зургаа бол манай урнаагч орж байгаа. Бас энэ араа энэ манай хч юу хөгшөрөхгүй. Сүмбүрт бас зураг авалт хийх гэж байгаа бүртлээсөө энд бас нэг айл тэрэг айлхан хашаанд болон тэгээд мөр зэрэг ашиглаад хийж байгаа. Тийм учраас энэ хөө айлхан хүмүүсийг бас давхар дайлах болохгүй. Тэгээ манай хоёр маань ямар бүтээч ажил хийж байгаа вэ гэхээр айлын эцэгтэйг бас маш хөөрхөн бодгож өгч дээ. Үсгийн найдад одоо ингэ хүнийг яаж хөөсч болох вэ гэдэг талаар бас харуулж байна. Тийм учраас өнөөдөр одоо айлын хүмүүстэд нь айлын эцэгт нь зориулаад хоол хий. Тэгээд хөвчлэн одоо сая юу хан гаргачлаа. Дандаа часан мөхөр нь төвчлээдээ тэн. Тийм учраас би өнөөдөр сонгож очроо тийх гэж хаал маань бол дахианы махан оромог дээрс нь хамхан шордог. За хамхан шордог нь болохоор ил галтай нэггүй хайлын төвөнд төр хийдэг учраас хурдан дээрс нь хасархан. За хамгийн түрүүнд нь хийх гэж хаал юу вэ гэхээр дахианы махан оромог хийнэ. За энэ дээр яадаг вэ гэхээр дахианы цол мах. За энэ хоёрыг амтлахад үрдэл хоёрхан төрлийн орц орно. Дахианы махыг юу нь яаж амталдаг вэ гэхээр дахианы махны амтлагч буюу энэ бэлэн байдаг. За эндээсээ хийгээд тэгээд давс хийгээд л ерөнхийдөө амталгаа болчихдог. Тэгээд дахианы мах өөрө хурдан болдог. За дотор талд нь юу ч ороод байгаа гэхээр ногоо хийгээд орооч болно. Гэтэ би өнөөдөр болохоор юу сонгосон байгаа вэ гэхээр ловон сонгосон. Хүмүүс янз янзын ногоо идэж чадахгүй хүмүүсээ гоочрас ер нь түгэн мэлэрн лонг сонгосон. За ер нь ингээд тутлаал тараагаал хөл болно. Амтсныгаа хэрхэн орох вэ? Маш амархан. Лоо урт нарих нарна. За олон хийж болно. За энэ дээр урагш багтандоо. За ороогоод уяал. Всё. Ингээд тавьж агаал одоо цаар орооч. Дуртагараа л орооч. Илтэх нэрэ. За ингээл энэ явцаар ороогод ирэхэд оромог маань хэлэн бол. За одоо ингээд бүх дахианы маха ороогод хэлэн болгочлоо. За үүнийг хариулан тагун дээр хэлээд ер нь бол хурцгалан дээр хоёр талаас нь хайр согтоогоо тэт зөөлөн гал дээр болгодог. За эхлээд бэлдээд амтлагч нь амтан шингэжээг энэ хоорондоо гахаа маха амтлаа. За дараагийнх нь маш хурдан шорлог. За шорлогны махыг ер нь өмнөх өдрөнд дарддаг. А гэтээ энэ удаа явах болохоор давс хийгээд розмарин болон тэгээд сүмээр амтлжээ. Гэтээ амт нь бол гоё орно. Гахаа махыг дундуур нэг хэрчээд. За иймэрхүү хэмжээтэй хийхэд ерөөхдөө та болно. За ингэж хэрччээ. Тийә. Нэг ингэж. За иймэрхүү байдлаар хийгээд үтэнгийн хийснийхаа дараа санана. Одоо. Ирчнэ. За санана. Томор нь хийгээд зөвхөн амтыг нь оруулах зорилготой учраас
Энэ жижиглэх шаардлагагүй. Зя. Амталханд нь өрдөөл давс болон розмарин. Ер нь бүгдээрээ хайрлан дагуун дээр хийгддэг холнод. Зя. Одоо ингээд дээрэс нь энэ дээр розмарин. За өнөөхөн дараа. Давс хийгээл. Ерөнхийдөө амталха болоо. За давсаа ахиухан ине энэ дэр. За яста ганган хувцтай. Гоё жаастай. Бороо ороод эхэллээ. За яхаа. За одоо энэ дэр шорлчё. За би та бүхэндээ яаж шорлох нь аль харуулч. За энэ дэр яах вэ? Махнуудаа сайхан гоо. За эхлээд маха хийнэ. За ингээд нөө жижигхан болохоор урдан. За помидор хийлээ. За та бүхэнд бороо орж байгаа нь мэдэгдэж байна уу? За ерөнхийдөө хайрлан тагун дээр гэж байгаа учраас. Гэтэ ганхааны мах жоохон шүрхэй байх та зүгээр. За. За дахиад хамгийн сүлтэн нээ хийхэд ер нь миний шорлог дахиад юм хаа. Цан царан цан. Одоо энэгээ хайрлан тагун дээр шараал үсэё. За бүгдийг мэдээд авчи. Энийг яагаад ороод үгүй гэхээр нэгдүгээрт энэ маань задрахгүй. Хоёрт нь болохоор ингээд хэсэг тахад кимбап шиг хэлбэртэй байдаг. Гурт нь болохоор ихгүй амттай. Тэгээд хурдан. Тийм учраас та бүхэн маань бас сочид ирэхэд ингээд хурдан дайлах боломжтой. Энэхүү хоолоодыг юу нэл тургун хийх боломжтой хоолоодыг та бүхэндээ өгүүлж байгаа. За тэгээд бас хөдөө ер нь дахин хар хийсэн хоол бүх хүмүүс их сонирхож байгаа учраас ингэ сонгосон байгаа. За одоо ингэ хоёр талаас нь цаахан хайш тоглоод хайш тоглосныхан дараа гадаа зөөлрүүлээд бас л муу адил чигних байдлаар энийгээ болгоно. За ер нь бол миний дайлын нэвтрүүлэг бол өвөл зүүн хавар намар за тэгээд шуургатай бороотой хамаагүй тэгээд ер нь байгаа нөхцөлтэй тааруул чигддэг учраас их сонирхолтой нэгдүгээр. Хайртаас ингээд байгалийнхаа үзэсгэлэн газруудыг дээрэс нь одоо ингээд сонирхолтой хүмүүстэй уулзуулдагаар энэ нэвтрүүлэг онцлог. Хамгийн гол чухал зүйл нь бол гарын доох материалаар хэрхэн хаалт хийх болохлаа та бүхэндээ бас давхар үзүүлдэг учраас энэ хүн нэвтрүүлэг маань одоо хүмүүс их сонирхож үздэг байгаа шүү. Ата хайрлан тав гинээр тасаа алгаад шорлого хий. Тэг хөтөө гадаа явж байгаа нөхцөл бол заавал одоо шорлогны одоо цуух авж явах шаардлага байхгүйгээр ингээд хайрлан тав гин дээр гэрте болон хөтөө хийр хаа ч хамаагүй хийх боломжтой байдаг. Тийм учраас та бүхэн маань маш амархан энэ жарыг төрчих үзээрэй. За одоо энийг нь хурц гал дээр хоёр талаас нь хайрс тогтоож байгаа төгсөлэн гал дээр чиглэж болгодог. Тэгэд энэ маань ер нь бол нэг 10-15 минут дотор болно. Яг гарах юм бах өөрө хурдан болдог бас. Тэмчрэс ер нь бол энэ хоо хаалт маш хурдан хугацаанд хүмүүст айлхаад тохирчтой хаал. За бүгдээрээ харцгаая. Энийг эргүүлч. Минара ингээд хайрч тоглоц. За ингээд хоол маань бэлэн боллоо. Гадаа нэгдүгээрт бороо орж байгаа учраас айлхаан гэрд орж ирээд бас хүмүүстэй айлхах гээд ширээгээ цацсан байна. За тэгээ өнөөдөр би зорж ирж одоо хоёр найзтай ирээд ягаад одоо ингэж бичлэг авахлсан шалтгаан маань нэгдүгээр одоо манай хоёр их гоё юм хийх гэж байгаа, хэлүүлэх гэж байгаа. За ойрын үед уран бүтээл юу хийж байна а ер нь бол. За ойрын хэдэн хоног бол маш завгүй үлээ ажиллаа. 10 сарын 1-нд Южаарын нэгэн зааланд Ялатайгаа хамтарсан World Show Festival зохион байгуулах гээд одоо зохион байгуулалтын ажиллууд болон бүтээлч ажлуудтай бичээ. Асаа маань ерөнхийдөө өөрийнхөө одоо хосмастер цалааны өдөр захирал хоёрд нь бол өсний одоо шоуг хийгээд хэдэн жил болж байгаа вэ? Одоо ер нь бол ер нь 3 дахь шоугаа өрчнөөсөн. Шангрилад болсон шоунд дээр нь бас 100 гаруй мэдээл
болон маш олон артистууд ирсэн. Энэ удаагийнх нь маш сонирхолтой, маш онцлог байгаа нь ямар ч таав гэхээр манай Бела маань орж ирсэн байна. За ингээд хоёр мондох хүн нэгдээд орохоор энэ шоу бол үнэхээр гайхамшигтай болно гэдэгт би төгс сэтгэлтэй байгаа. Тэгээ Белагийнхаа уран бүтээлээс бас сонирхъя. Монголтой ирээгүй жоох удацсан. 2 жилийн дараа ирсэн. Удаан хугацааны дараа ирж байгаа болохоор ингээд гоё юм хиймээр санагдаад монгол хүмүүсийнхээ ур чадварыг манай Монгол улс юм шүү. Гоо сайхны салбартад амиг өндөр зэрэглэлийн хүмүүс байдаг гэдгийг одоо бусад гадны орны хүмүүст харуулахыг хүссэн. Гадаадын орнуудаар ингээд аялаад ажиллаад явж байхдаа бол гоо сайхны үйлчлэгэнд орохоор ер нь сэтгэл төрдөг байхгүй юу? Үргэлжил нэг юм амар өндөр үн төлдөг. Гэсэн хөслөө тэр төлсөн үйлчлэгнийхэн сэтгэл ханамжтай байдал яг хад бол маш хэцүү байдаг учраас би гинт ингэж хэлцэхгүй. Аа гадаад хүмүүс Монгол руу аяллаар ирэхдээ гоо сайхны үйлчлэгэнд ороосоо энийг одоо түгэн дэлгэрүүлэх юмсан гэдэг бодол анх төрсөн. Аа энэ жишээлбэл ингээд Тайланд гэл тэгэхэр бүх массажууд өгч тээ. Бүөр гэл годамжаар ингээд барыг хэд бэлчэр шиг байж ч тэгэл халируулж орсон гоё тий. Тэгсэн мэт амар хямдхан тэр уусан бүр тэр талаар өгчсэн байх жишээ юм. Солонгос гэл тэгэхэр ингээд мисасл гэл тээ хүн болгоо ингээд мисасл хэлний янз хийсэн гэл ингээд яг тиймэрхүү ингээд уус ус дагнцсан байхгүй. Тэгвэл Монгол гэдэг нь онгон байгаль гэж ярддаг. Гэтэ бас орчин үеийн юм дээр бол их гоо сайхан муу юм байна. Гадаад байгаа монголчууд та нөгөө сайхан салбарт өндөр амжилттай бүтээгэд явж идэг учраас энийг яг нэг дор харуулхыг л одоо хүссэж одоо энэ шоу нэг яг тийм яг. А энэ асуудлууд бол маш ихээр гардаг нь бол бид нар бол гадаад олон газар цаг өнгөрсдөг. За энэ дээр юу хадаж эхлэдэг вэ гэхээр нэгдүгт ингээд мейкап артистууд нь ерөөсөө сэтгэл төрөхгүй. Ер нь их хөвчлэн монгол модельуд өөрсдөө ингээд нүрээ бодчихдаг тий. Оо энэ ч ястаа болохгүй ингээд. Би бас нөө сая хятад бас зураг автнахад үнээр ингээд сэтгэл төрөхгүй байсан. А манай Белагийн хувьд бол будаад тэр хүнийг хямлуулаад ирсэн бүр ингээд танихгүй шүглэдэг. Энэ бол үнээр мэдрэмж байгаа нэгдүгт. Хоёрт нь болохоор энийг ингээд монголчууд маань бас сайн эзэмшүүлэхэд одоо нөгөө тас нэмэр болохын тулд манай Белач маш олон сурагчтай. Тэгээ одоо Монголын одоо нүүр бүтгчдэг бол дэлхий бол дийлхэ болж штэ ер нь бол тий. Миний одоо техник гэх юм уу тий зохион гаргасан техник гэж ярих хэрэгтэй та тий. Яг энэ загвар бол яг Монгол хүний царинд хамгийн тохирсон гэж би үзэж байгаа байхгүй. Тэгээ Аз мөртлөө Аз Европ жоо юм холимог царайтай хүмүүс өдөр штэ монголч тий. Тэгэхээр бусад Азийн орнуудын хүмүүс бол өөр хүмүүс монголчуудад зориулсан тэр яг тэр техник тусдаа техник гэдэг. Тэр нь бол маш хүнд бас бусад орны артистууд бол хийж чадахгүй тэр техник заавал суралцсан сурч иж бол хийдэг. Тийм болохоор одоо энүүгээрээ бас амар дав байгаа. Тэр Корео мейкап гэж хүмүүс бүгд мэддэг шүү дээ. А K-pop idol мейкап гэх мэт Монгол мейкап гэж яг ямар байдаг юм бэ гэдгийг одоо бас сурчлах гэж байгаа бас баяр та. Үсний тухайд мөн адил шүү дээ. Манай хосоо бол одоо үсний гоёлын цэцэлттэй хэлбэр гарах тал дээр бол маш өндөр ур чадвартай. Одоо гадны орнуудад тийм хүмүүс бол маш өндөр зэрэглэлийн байдаг хгүй юу те. Энд л ерөөсөө төвш болчихдог. Тэ энд ингэж зүгээр ингэж би хосоог тэгдэ. А чи ингээд үсэнд нэг ингээ хүрхэтэй тэр хүн хургчдаг байхгүй. А тэгээд чи энэ авиасыг те эндээ ингээд байлгаад ах юм. Чи Америкийн Холливуд руу явуул та. Завгүй. Тэгээд завгүй бас өөрөө би явж үзсэн гэдэг байхгүй. Тэгээд би бас явж үзсэн. Эндээ ингээ ажиллаж байхаараа үс тэгж боддгий. Хүмүүс ингээл ур чадвартай ч юм уу тэр гадагшаа явах гадагшаа гэлтэй дэжтэй. Холливуд руу яв гэдэг те. Тэгээд би ч гэсэн тэгж боддгос. Надад ингээл Холливуд гэхэр нэг амар гоё юм шигсэн. Яг ингээ очиж үзсэн чи сонигддаг байхгүй. Амар утгагүй сэтгцээг үндэ. Яг очиж үзснийхаа дараа миний бүх бодож исэн бодол сарнаад шал өөр зоригт болсон. Ингээ гадаад орнууд руу явж байгаа. Энд байхдаа мэддэггүйсэн бол тэнд одоо гарсныхаа дараа ингээ ойлгосон. Бүх зүйл амар энгийн бит юм байна. Олон танил хүмүүстэй гадаад хүмүүс ямар ч орны хүн байсан бүгд л адилхан юм хэрэгтэй. Яг нэг бодоггүй байхаараа тий. Яг үнэхээр од гэдэг одоо олон нийт танил гоо сайхан гоё юм хэрэгтэйчүүд алдартай хүмүүсийг бол үнэхээр мейкап үсчээд стилистүүд бүтээн байгуулт юм байна тий. Энэ бол яг барилгатай адилхан зүйл юм байна гэдгийг бол тулц алсаахгүй. Бид нэр ингээд өмнө нь болохоор зэрэг тэр одоо дэлхийн одууд ч юм уу тий том том одууд ингээд амар өндрөр хардаг штэ. Тэр хүн угаасаа л тийм гэж ойлгочихдог хүмүүс мундаг хүн гоё юм ихтэй. Гэтэл яг ингэ харахаар бол бүгд гоё харагддаг боддог байхтай. Ямар ч юм ихтэй. Тэгэхээр хэрэг л ингэ л бүтээн байгууллаа л яг хин нэг юм шиг хот юм шиг тийм бүр гайхамшигтай тийм юм яаж бол яаж тэр дөрөв төрхийг хоригч байгаа нэг юм надад илүү сонирхолтой санагдаад сүүл рүүгээ тэр чиглэл рүү ингэ чичээж одоо хэлсэн байхгүй. Зүгээр нэг нүур бодох биш. Дотор хүнийг гаргаж ирэх юм тийм. Одоо л дандаа эхлээд оншлогоо хийдэг болсон. Тэгээд айн нэмэгтэй ямар хүн байна яг нэг хувь хүнийх нь өөрх нь тэр дотор байгаа тэр гоо үзэсгэлэн мейкапэр илэрхийлж гарах тал дээр ажиллаж байгаа. Яг энэ шоун дээр бол тэрийг л үзэл өсч байгаа. Тийм учраас бид хоёр нөгөө гоё санаа гаргасан шүү дээ. Чамд чи байгаа
чи өөрөө өөртөө тусалж өөртөө хөрөнгө оруул. Тэрэндээ цаг гарга. Тэ? Энийг бас ингэж үзүүлнэ. Яг үнэхээр бүтээдэг зүйл байна укгүй. Гараар, хүний гараар бүтээдэг зүйл. Тэгэхээр төрхтөө бүх хүн гоё төрдөг байхгүй тий? Амьдралын бүх юм дээр ухаан дунд гэдэг шиг нөгөө ямар ч үе төрөнг тохиолдсон ер нь мейк ап ус тасал тэр хүний ямар гоё ихтэлтэй өртөө ихтэлтэй ажиргалтай байлгадаг. Манай Монгол эмэгтэйч ч юм уу хөдөлмөрч одоо нэг өөр орны хүн сэрж шít. Гайхамшигт. Яг үндэ гоё гэх юм бас өрөвдөлтэй ч юм шиг. Аа. Тийм бас тий. Хаала өгөхгүй байсараа нөгөө хүмүүсийн хаал ийт я. Яг би нэг л юм болсон. Тэр саяг л нүрд бодол руу. Тэгэхээр бүх юмаар орох гээд ингэ хаал өгдөг. Өнөрдөө тий. Хаал өнөртэй тий. Чиний хайлын үүд яаж ярмаар тий. Эндээс чи сайн уу нөгөө хүн а өөрийнхөө хийсэн хаалыг нэг амар суртэй дээд төрс. Бид гурав ингээд том дахаар юм уу. Гэхдээ яг гурав өөр ертөнцөө гэдэг юм яа. Бүгдээрээ би нэг та ярьж байгаа үе зарим нь ойлгоо ойлгоо. Тэгээ тэр нь ойлгоод байгаа юм. Энэ гээс уу. Гоё штэ, гоё штэ. Яг бодит амьдрал ч л гоё ихгүй юу. Тий. Тэгээ манай хосооч ерэн дэгдэж штэ. Хосоогийн гараар амсан хүмүүс их ачаргалтай байдаг. Тий штэ, үнэ штэ. Тэгээ ер нь бол үс сайхан бодвол сайхан юм штэ. Тэгээ үс их асар их нөлөөтэй. Тэгээд энэ их чадвар манай монголчууд байна. Гэхдээ тэр тусна манай хосоод байдаг юм бас. Тэгээд бас олон хүмүүс байгаа байна. Миний хувьд болохоор шоу, энтертайнмент тал руу гайлуу энэ мэрэгжлийг бас танилцуулах нөлөөг үзүүлдэг. Одоо энэ жилийн шоунд дэр чинь хариу артист 120 модель эх зөндөө гоё гоё шоу үзүүлэхэр сүрпризэд байгаа. Тэгээд хүн болгоо ирж тэр шоуг ирж жаргаж үзэж бүх мэдрэхүүгээрээ зүгээр л ажиргалтай өдрийг өнгөрөх бас нэг хүч өгдөг болохоор энэ шоу жил болгоом ч юм уу ямар нэг юм гоо бүтээлд орохыг хүсдэг болохоо. Тэгээ хасагийн нэг бас даваа тал нь маш олон хүмүүсийг хамруулж чаддаг нэг дээрт. А хоёрт нь болохоо одоо энэ шоуны гол онцлог нь бол бүх топ модельуд оролцож байгаа учраас их өндөр жирлийн дээрс манай Бела мань өөрөө одоо ямар хөө хүн билээ те бүх одуудыг энэ хоёрч одоо одын одуудын үсч одуудын нөрөд гэж одоо Бела мань одоо Дубайд ажиллаа гэсэн штеп. Одоо тэнд бол одоо Белагүүгээр бас амсгалахгүй болсон байна штеп. Байнгын ерөөс утсан дугаараар би явах байхгүй тэндээс дуудаж ингээд хүн гэж чадвартай байна гэдэг хаан тэр чадрыг үнэлж дээ те. Тэгээ хүмүүс мэдэрсэн байна одоо аахгүй. Одоо Дубайд ажиллахад ямар хөө байв нэрэ дуртацаа болцоход. Надад бол юу таалагдсан бэхэр зэрэг би одоо ингээд Монголд ингээд удаан ажилласан байгаа шүү дээ 10 гаруй жил юм уу да ажилласан байгаа хугацаанд амар их зовж амьдэрсэн амар тэнд очиж ойлгосон гэхгүй. Тэгээд тэнд очиж нэг тийм амар тийм хүндэтгэлийг мэдэрсэн. Маш их хүндэтгэж харцдаг хүнтэй хүмүүс амар халуун сэтгэлтэй санагдсан. Тэгээд ингээд яг нөгөө ирэлт ихтэй. Одоо нэг үйл ажиллагаа маш их болдог. Ивентүүд, тэ парти. А Монголд бол ингээл шинэ жил хогны ер тэ маш юу гэл ингээл нэг цөөхөн баярууд болж байгаа шүү. Өгөнд баярууд бол их. Баярууд л шүү тэ. Ивент. Ивент бол байгаа гэх юм. А тэнд бол ямар юмний косметикны юу, брэндийн юу, яасан юм ингээл тэл хөө юм болж шүү. Дээрээс мейкап артистуудын хөт хөгчөд маш одоо тохиромжтой газар жарсан. Хамгийн гол нь бидний ажилч ингээл бүтээгдэхүүнээр хийдэг шүү дээ, тэ. Тэгэд янз янзын гоё гоё том брэндүүд байна тийм бидний дуртай хэрэглэх брэндүүд байна. Тэд нар чинь ингээд будаг мудаг шинээр нэг гарахаар ингээд амар гоё дээжсэн бүх артист өгдөг байхгүй. Тэр мөр нь амар гоё санагддаг тийм. А Монголд болохоор ингээд амар ингээд бүх юм мөнгөөр худалдаж авдаг шүү дээ. Одоо гадны том том брэнд үнэтэй будагууд тийм. Тэгэд тариф нь хямдхан болохоор зардал бол маш өндөр өгдөг. Би бол нэг нүгэл хэл чинь. Яг үнэхээр бодит амьдрал бол тийм бас ажиглалтаа биш байхгүй Монголд ажиллаж байгаа. Үнэн нүг хөдөлмөрийг хөдөлмөрийг багтаа үнэлдэг газар болох. Тийм. Тэгээ жоохон үнэтэй ихээр хүмүүс ингээд хэл ам гаргана тийм. Тэгээд үүсвэрш байхгүй болох орлого байхгүй болчихдаг юм тийм. Будаг мөдөө худалдаж авдаг. Тэнд бол тийм биш маш өндөр үнэтэй үнэлдэг. Гимшиг мэтрэм зэрэнд аваадсан байхгүй эхлээд чи яасаа чи завтай юм шиг санагдаад амар их сул цаг гараад тэгээ энэ ч юм болохоор баянг ингээл зав гэдэггүй юу. Өнөөс нь 24 доллар бараг завгаар шүү дээ. Тэгээ тэнд чинь ингээд ажил амар баг хийгээд байгаа юм шиг. Би муу ажилладаг болов уу гэж бодмоор яадаг вэ гэхээр тариф нь өндөр. Тэгээ ингээд ажлын цагууд нь ингээд бүх юм товч тодорхой. Тэгээ амар өндөр үнэлдэг болохоор өөр ажил авахгүй. Одоо жишээлбэл нэг өдөрт нэг юм уу хоёр өдөр ажил л авна. 3 мөрөнгө бол авч чадахгүй шүү. Монголд бол 4 5 гэдэл явж өгдөг шүү дээ. Хара араас нь цовруулаад тэгжээч тий юу яадаг шүү дээ. Тэнд бол тийм биш. Тэгэл ингээд
яг мэрэгжил нэгтүүдтэй бас хамтарч ажилладаг. Маш гоё ингээд цуглуулж чаддаг. Байн байн ингээд тийм гэрний тэрний юу болоо ингээд бүгдээрээ нийлэл хоорондоо хамтарч ингээд ажиллаал тэгэл юм итгэвчүүлэл тий. Тэгэл ивентүүд бол тийм их юмнууд одоо гоё санагддаг. Хамгийн бас гоё юм нөхөр миний өөрийн сонирхол одоо биш тий. Би нэг юм гялгаар юм ховор нэнтэн онцгой юм дуртай байхгүй. Одоо содон тий илбэг биш тийм загваруудад дуртай. Тэгээ нөгөө нэг гоё бүтээлч ажил хийх амар дуртай. Одоо зураг авалт тэгээл гоё будаал үсэн. Тэгээ тэрэнд нэг хэрэгтэй материал Монгол байхгүй тий гоё юм тийм дэлхийн хэмжээний юм хийх амар хүсдэг. Одоо ингээд бүр амар том үнэлгээтэй одоо ямар энэ фэшн нүүр бодлын одоо хэмжээ хязгаар нэг дэлхийд энэ дэлхийд одоо хаа нэгдгийн тий тэр тулцсан хязгаар ажилтдаг тэр хүмүүстэй ижил төвшний юм хийхийг зорддог байхгүй. Тэнгүүд яг тийм юм хийх гээд нөхцөл нь байхгүй шүү дээ тий. Тий. Тэгээд дээрэс нь бас локейшнаас болоод миний хийсэн бүтээл гадны орнод харагддаг юм билээ. Тий. Яг хаа нэг тэр локейшны хүмүүс миний тавьсан пост гэж харагддаг ч юм уу тий. Тий. Алгоритмаа бас судалж үзээс тийм байсан. Тий. Тэгэхээр энэ гих мэтчлэн ирээдүгөө бодоод тий. За яг би 10 жилийн Монголд тэртээ түр мэтгтэй ажилласан шүү. Дараагийн мэтгтэй 10 жилийн би өөр газар туршиж үзсэн шинээр эхлэв. Тэгээд эхэлсэн байхгүй. Гэтэ бас хэцүү байсан яг үүндээ. Тийм ч амархан байгаагүй яг ингээд. Яг хэлсэн зүйлд ганцаар алхаж санагдчихсан. Зүгээр Монголд болоод байсан юм заавал ин хэрэг байгаа ч юм уу гэж боддог ч юм уу те. Яг тэгж бодоол. Гэтэ ингээд төвчж байгаа байхгүй. Нэгэнт ингээд би болгоол эхлэнгүүт шууд ингээд бөхцөл гоёлж байгаа юм. Яг ингээд бүр ингээд дурлан гэж ирчтэй юм. Falling гэдэг ч тээ те. Яг тийм мэдрэмж ихэд авсан. Гэтэ Монголд ирснээс ирээд ингээд хацаад нэлээд гоё бүтээлч ажил хийсэн ч юм. Айгүй шин санаа төрсөн. Шин юм сурлаа. Тийм шин төвшлүүд маш их байна. Айгүй гоё. Тэгээд өнөөдрийн маань нэвтрүүлэгт одоо бас оролцсон хоёр найздаа маш их баярлаа. Дэрэс нь одоо болох ч байгаа шоунд нь өндрөөс өндөр амжилт хүсье. Болроодоо бас баярлаа. Гоё хоолоор дайлж, зураг авалттай юм ачаалттай. Тэ натурт хөдөө гэд зөриод ирсэн тус найздаа маш их баярлаа. Тэгээд бид хоёрын шоунд төр чигсэн болроо мөс мэдээлэл ажиллах болно. Олон олон мэдээлэлд оролцсон олон олон ур чадвартай дууч артист юу гэдэг бүхэл энтертайнмент үзүүлэлтүүд бүрөө тийм шоунд дээрс үзэгчд үзэх болно. Эрэгтэй эмэгтэй гэлтгүү. Гоо сайхан бүхэнд байдаг. Тэгэхээр гоо сайхан байдаг хүн болгоо энэ шоуг маань ирж сонирхоороо гоё ачаалльтай нэг өдрөөс өнгөрүүлээ гэж үсэе. За энэ удаагийн дугаар маань үгээр өндөрлж байна. Та бүхэн маань надтай Монголынхаа үзэл газраар хамт байлаарай. Ингээд дараагийн дугаар уулзлаа. Түрүүлээ. Чинда ахинда ирж гоё зураг авалт хийлээ. Тэгээд ихчигээс гоё өөрчлөлт зураг авалтанда оруулсан. Баярсандаа ингээд ихчээ тань ингээд жоохон гарын билүү өгөх гэж байгаа. Хүүхдүүдд нь бас юунууд цуглуулсан байгаа. Тэгээд ингээд аваа тий. Тэгээд бас дээрэс нь ингээд гадаа машинаас одоо оруулж байгаа. Сарын хүнсний хэрэглийг нь сайхан. Хоёрын зүгээс ингээд шоуныхаа дээжис ихчтэй бас тэр бүс наачаар бүсээ маш гоё ухтаж авч хүлээж авч бас гоё өдрийг бас хамт өнгөрөөс танаа гэр бүл маш гоё байлаа гэж. Манай хэлсэн зүйлс тань тасаа. За. За одоо сайхан суу. За тийм байт.